гоё дуу дуулаад эхлүүл ямар вэ? За тэгээ. За шин жилийн тухай. Шин жилийн тухай дуу. За окей. За ямар дуу вэ? Та хоёр гоё санал болгооч. Монгол дуулаа. Нэрэ дуулах гэдэг юм уу? Тэгээ л та. Одоо шин жил болж штэ. За арай штэ 2020 он хаяанд ирчихэд ах чи гомдох байл үү? Ямш дуу шоугүй гэдэг. Тэгээ. Нэг жоохон ирчүүд бид бас нэг жоохон дуу шуутай байсан дээр үздэг. За тэгээд гацурхан гацурхан ганган ногоо гацаа. За хин ёо төвшөө нэг герман хэлээр нэг гоё ёо шинэ жилийн мэдээлэл хэлчих. За ёо. Эс боруу зүрүү хийлээ. Түү за уулна юм шүү дээ. Балаа юм байна шүү дээ. Тэгээд Монгол хүн байна даа нэг сайхан. Монголоор оо шүү дээ. Энд дээрэд миний монгол хэл улам сайн болоод байгаа шүү. Гадаад дээр нь. Тий, сонь хүмүүс аялал ороод идэв. Миний монгол бүр сайн болоод. Бүр олон бүр часийсэн монгол хэлтэй болоо л юм. Тий. За за. За ингээд төвшөгийн подкаст ирчүүд ийхүү ярьсан байна эхэллээ. За тэгэхээр 2019 оны хамгийн сүүлийн дугаар. За тэгээ 2020 оны одоо босхон дээр бид гурав одоо уулзаж ийхүү ярьсан байдаг юм аа гэд эхэлж байна. За тэгээ Америк баг 19 дахь дугаар уу? Оо тэр явцаа байгаа хаа. Тий. 19 оны сүүлийнх 19 дахь дугаар гэж байх юм бол бас зөвөн таарч байгаа юм байна тий. Тий бас зөвөн таарч байна. А тий ойрын зэрний зөвөн гэдэг үгийг их сонсож шүү юм. Үгүй ээ. Тий. За энэ зөвөн яринд орсон би юунд хин тий. А тэгсэж чи харин оргилтой цог. Тэгсэж чи харин энэ чи айгүй хүмүүс үздэг юм бэ. Тэгээд хүмүүс айгүй их хүмүүст их таалагдсан юм шиг байлаа. Зарим нэг хүнд таалагдаагүй ч. За тэгээд би ямар доллар биш таалагдах алфтаа ч биш тэгээд орхисон байх юм аа тэгээд. Тэгээд харин айгүй айтайхан дугаар болсон юм уу да хүмүүс таалагдсан гэж би л хувьцаад үгэнсэн штэ. Тэгээд та хоёр сонсч амжсан уу? Би амжсан. Сонсноо. Тэгээд за төвшөө нэг сонсоод нэг юугаа хэлээрээ. Тэ. Тэгээд аа дамаа чи үүсгэв. Тэгээд манай амжиа агш. Ачраад ямар саргцсан нэрээ. Оо гоё л яасан шүү дээ. Тэр зүвэр чи угаасаа үзтээр Монголоо нийт явд ингээд үзтээ. Тэ айгүй мундаг байлээ тий. Монгол төлөвчний эрхэмч нэгтэй дүгэсэн. Тэгээ одоо Монгол төлөвчний эрхэмч нь пауз аваад одоо зүү яриа чи нэгт ордог болсон гэж сонссон юм байна. Тэгвэл ёстой зүүн нэвтрүүлэг байна да. Сас. Тэгж байгаа нэг гурлаа нэг Монголд нэг уулзгийгээд байгаа шүү дээ. Тэгээ тэгэхээр цаатга чи нэг дагуулж яваад хөдөө гаръя да. Тэгээ ирчүүдтэй нэг ийх үе ярьсан байдгаар нэг оруулъя да одоо. За сонь сайхан юу болж байна? Сайн сайхан та ажил их байна. Сайн зул сар гээд 25-26-нд амартын бүх нийтийн амралт болоод Крисмас гээд тий. Тэр нь 3-р 4-р байж таарад яг зуу сарын өмнө 1-р 2-р өдөр ажил их байгаад 3-р 4-р амраад 5-р орж байгаа. Одоо нөгөө шинэ жил болох ч байгаагээ 5-р бас амар байлаа ажил. Аа. Амарчаад орохоор амар идэх тий. Тий. Ажил л их байна да. Их л байлаа да одоо. Одоо тэгээд юу үртэл 31-р үртэл одоо маргааш нөгөөдөр хоёр бас ажил их л байх болов гэж одоо тий. Аа. Бүгдүүд амарсан гэртээ байна. Бэйби сайн байна. Ээж нь сайн байна. За за болж. Буслаар уусан одоо нөгөө бүгд нэг дороо нөгөө өчөөл номгүй байгаа болохоор манай хэрүү шуугаалж явах ихтэй байна да. Жижиг том янз бүрийн хэрэгэл их гарч ийн манад. Тэрнийг шүүн хилцэх хугацаанд ихтэй дөө. Тийм тэгээд орой ер нь 7-оос хойш асуудлыг авч хилцэхгүй амархаар л байдалтай тэгээд 7-оос хойш хов хүлээж авахгүй байгаа. За. Өрөө өрөөнд нь харьчаалаа. Гэхдээ хорихгүй нөө хов хүрээд ирэхээр авахгүй амралтын цаг эхэлсэн хов авахгүй маргааш болтол гээд. Аа. Тэгэхээр март чинь яаж мартахгүй би чи өөр арга хэмжээнд орно шүү дээ хов аваагүй юм чи. Аа. Маргааш нэг хүн хэлцэх хугацаанд дуусах гэнаа. Тэр дор надад нөгөө хов үргэж ирсэн хүмүүс чи өөрснөө надад арга хэмжээ авч өгөөд уураа гаргачаад яваад гэж. Тэгээ арт иргэдийн хаа юу тэрний. Тэгээ. Гэхдээ
хоб бол цаггүй байдгийг ингээд. Манайхаар хэрүүлэл ихтэй байна да бид. За за очроогоор сонь сайхан. Аа, ажил жоохон таарахгүй байгаа. Энэ нь Крисмисгээ Сан Францискос чи хөвчлэн явуулсан хүн ихтэй. Ундган ундган одоо Сан Францискогийн хүмүүс гэж байхгүй шүү дээ. Энэ чинь нөгөө IT-га дагаад энэ тэмдгийн IT-ч ирсэн. Тэгээд тэр том компаниудаа дагаад нэгтлэн бодогчид нар тэдрэн тэгээд одоо бүгдээ гэр гэрлөгөө явцгаасан Крисмисгээд ээж аавынхаа гэрлөө явцсан. Ер нь ингээд Сан Франциско чи юм уу таа байдалтай. Аа. Бороо яаж ийм болцсон? Тэ дээрээс нь бороо орно. За тэгэл ер нь бол ажил бол тон таарав. Яг энэ хоёр дод сүүлийн 2-7 хоногийн ийм байт юм аа. Аа. Тэ тэгэд сонноос бол ээж ирсэн байгаа. Аа. Энийгээ дайландуулаа ээжтэй сайхан эрхлээл гэртээ тэгэл байж энэ да. Чи харин гоё таарсан ба шүү дээ. Тэ ээжтэй гадуур яг ингээд слов. Гэхдээ бас хэцүү байт юм аа. Слов үйд чинь чи бас нэг амдрал явж л байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэр яг нь гожилсан үед нь гэс мөнгө хийж аваад амарчл зүгээр идвэхгүй. Тэгэхгүй ингээд хүн дуудахгүй болохоор ингээд заавал тахгүй болохгүй гэхээр бас шанхүүгийн эргчлөө нэг жоох юу болчиход байна уу? Тий, ер нь жоох хэцүү болчиход байгаа байхгүй юу? Аа, тийм дөөш. За, за. Тийм дөөш сантай. За, төвшөөгөр сонилсайхан номинал тий өнөөдөр боллоо. Тийм шүү дээ. Нэрээ баяр үргээ. Би тэрийг бас үзсэн шүү дээ. За, баярлалаа. Номын нэлтмэр их гоё ном гарсан баха. Тий. Хосууд маань нэг өөрийн гэсэн номтой болж авлаа. Тий. Та бүхний маань буянгаар тий. Тий, тэгээд яг уу санснаас илүү сайхан боллоо. Тий. Тэгээд номынхоо нэлтэн дээр номын бас амтлага уншиж үзлээ. Тэгээд тэр маань бас хүмүүс бас нилэн таалагдсан юм шиг байна. Тэгээд одоо эхнээсээ төлгөөнд маань манай пэйжт маань нөгөө уншсан усууд маань сэтгэлдлүүдээ одоо ревюгээ явуулж байна. Тэгээд яаж уншиж чинь тийм үгүй шууд аваад ерөөсөө тэрд ороод уншаал уншаал тий. Тэгээд дийлийнх имэгтэй дийлийнх нь ер нь бол имэгтэйчүүд байна. Тэгээд их л нос нулимстайгаа холдож уншиж ийл гэсэн ревю ирж байна. Тий. Оо за за. Тий. Тэгээд яг хөө тэр бол яг хөө төлгөөнө маань өөрийнхөө яг бодит амьдрал дээр одоо тулгуурлаж өөрийнхөө бит хоёрын өөрсдийн жорыг битсэн учраас яг дөлгөнөөгийн маань туулсан тэр амьдрал яг үндэ Монголд бас яг энэчнээс ингээ харахад айгүй нийтлэг байгаа юм болоо да гэсэн зүгээр миний зүгээр хов хүний өнцгөөс харахад нэг тийм харагдсан надад тий. Нийтлэг байгаа болоод энэ сэдвүүр их юу байгаа юм болоо гэж хүн төрж байгаа юм болоо. Тий. Байдгүй имийг битцсэн бол нэг хүмүүс оош авахгүй байх бах тий. Хүлээж авч чадахгүй төсөөлөгдөхгүй гэдэг юм уу тий. Тий. Гэж ботсон. Тэгээд цааш та одоо дүлгүнд баяр үргээ да. Ийм ундаг ном бичиж танд олон хүн хүрж байгаа бол хосуудыг жортоо болгосон тийм ээ. Нөгөө байхгүй юмгүй ном гэдэг шиг ямар ч байсан үзэж харах юмтай болж байгаа юм байна да. Нэг салбарт тий. Тий. Залуучууд да үе дэнгийнхэн да багадгүй ахмад хүмүүс ч гэсэн бас нэгийг бодогдуулдаг ч юм уу тий. Аа. Залуучууд энэ төвшөнд явж гин гэж харуулдаг ч юм уу нэг тийм юм л болж байгаа юм байна да гэж ойлголоо. Тий. Эсвэл харин би бас харчаад эсвэл шинэ ном байна да. Ер нь ингээ бид нар ч нэг зааж өгсөн юм байдаг шүү дээ. Тий. Ээж аав үртэл нөхөр гэж юм байдгийг, эхнэр гэж юм байдгийг, ингэж ингэж ингэдгийг гэсэн юм байхгүй шүү дээ. Тэгээ унши ихээр номонч байхгүй. Амьдрал өөрөө заагаад өгнө гэж хэлчихдэг. Тэгээ нөгөөд чи харахгүй явж байгаа шүү. Тэгэхээр бас наачи хэрэгтэй заавал унших хэрэгтэй нэг номнуудын нэг болчоод байна л да. Тий. Өнөөдөр яг бид нар яг үр хөвгтүүдээ кан ижилтэй болох тэр насан дээр цаг дээр ирэхээ юу ч хэлэхгүйгээр за амьдрал чам зааж өгнө гэл. Тий. Бүгсэн дээр налгадаал гаргуул тэгэл алдах нь биш үү дээ. Тэгэхээр тэр алдааг л бити гаргаараа гэл тий. Гижил энийг л бичээд байгаа юм ерөөхдөө бол. Тий. Яг зөв. За өнөөдрийнхөө за номны тухайд бол төвчгөндөө бол юм байна. Тэ. А тэгэд би ингэж бодлоо. Миний одоо миний ээлжээс эхлүүл ямар вэ? Тоож тэсгүй бол бэлдсэн байсан уу? Тэ. Би тэгэхээр ингэе гэж бодлоо. Одоо энэ маань одоо 2019 оны хамгийн сүүлийн дугаар юм ээ чи. А тоороос би 19 оноо тоор нэг сайхан дүгнээд тэ. Одоо хэлвэл тоороос юу гарч ирэх вэ? Тэ. Энэ 19 онд сэтгэл хангалуун байна уу? Тэгээ 2000 20 оноо тоор хувьдаа юу гэж төсөөлж байна вэ?
энийг л нэг хилээч л гэж. Тэ. Аа. Нэг дүгнэл та бүгдээрээ тийм биз дээ. Тэ. Чүүтэй. Аа. Тэ. За төгшөө. За. Гайхэд. Би одоо төгшөө за хурдхан дуусаад дуусах юм болвол за очроо яаж юм бий гэж бодсоч хоцорч шүү. Яа. За 19 сайхан байлаа. За. Би яг санаж байна. Одоо ингээд 20 он гарах гээд 2 3 хоног дутуу байна тий. Аа. Тэгж яхад би өнөөдөрхөн бодож ийсэн. 18 оны төгсөл 31-нд бид тэр 2 найзынхаа гэрүүлтэд цуг он гаргасан байхгүй манад. За. Тэгээд шампансыг буудуулад би хэлчихсэн. 19 онд надад бодсон төлөвсөн юм их байсан л да. Аа. Тэгээд би найзуудтай за 19 онд бид нэр хийх ажил их байх шүү. Эцүүлээ одоо тэгэл үзүүлээд өгцгөөд бол гэж нэ хундагны үг хэлдэг штэ нэг. Аа. Юрөөл гэдэг юм уу? Тэгэд би хэлчихсэн. Тэрийг өнөөдөр бодож л байла. 19 онд хийх ажил их байна аа. Эдүүлээ бужигнуулнаа гэд. Ямар ч байсан миний хувьд бол миний гэр бүлийн хувьд 19 онд амжилттай сайхан байла. Аа. Хүүхдүүд маань сурж байгаа сургуулийн сур одоо сурлагын гэдэг юм уу? Муцсан малг. Бүгд амжилттай сурж илаа. Аа, явж байгаа курсууд амжилттай байлаа. Миний хүү төгөлдөр өрийн юмд одоо курсэд сурж байгаа 2-3 айгүй гоё ая дард сурсан байна. Зомби гэдэг нэг тоглоом байдаг шүү дээ. Мэдхгүй хоёр нилийн дээр үдих. Би хүүтэйгээ их тоглоддог байсан юм аа. Тэрний ая маяг хөөх утаснаасаа өөрө олж хагаад дараад сурсан байна. Надад тэр бол бас гоё бахархалтай санагдлаа. Тэр ч нэг өөрө тоглож исэн болохоор өөртнийхөө өөрхөн их дуртай. Энэ ямар таа гэд намайг. Тэгээд би сонсоод шууд тааж байгаа юм шүү дээ. Аа. Тэгээд бас өөрөө 2-3 ая авда тоглож үзүүлсэн мундаг байлаа. Энэ жил охны маань бадатны сургал одоо курсийн тайланд тоглолт болсон. Очиж үзсэн охин маань их гоё бүжгэлж гээ. За манай баг цэцэрлэгтэй их сайн явлаа. Аа. Тэ. Тэгээд дахиад бид сайнлаа. Тэ. Ирүүл байлаа. Нэг их өвчин товлон болсонгүй. Тэгэд гэр бүлүүд хамгийн том баяртай мэдээ бид нэр дөрөвд хүүхэдтэй болсон. Аа. Тэр бол одоо эхнэр үтэй хоёрын хувьд хамгийн мундаг том сайхан баяр байлаа. Аа. Эхнэр маань амжилттай ирүүлэн хүүхдээ тэгээд сайхан амарчлаа. Сэтгэл санаа зовсонгүй. Аа. Одоо сая хитгэн өнгийн өмнө Баку маань нэг сар хүрлээ. За тэгээд ажлын хувьд бол тачгүй байл явлаа да. Ажил миний ажил бол угаасаа нэх мудаат жахан байхгүй, сайдаат жахан байхгүй. Тэгэл явж л байдаг ажил учраас тэр яг уу явж л байна. Тэгээ би 19 онд бас нэг цаасан гэдэг юм уу, цаасан хэвлэлтээр нэг 2 ном гаргаж үзэндээ гэж бодож ирсэн. Харин тэрэндээ хүрч чадсангүй. Нэг нь бол яг онлайнаар би зүгээр нэг юм юу хийх гээд, тандалт хийх гээд онлайнд нэг нь ямар ч байсан тавьж чадсан дуусгаад. Тэр моноос яг хөтөл тэрнээс надад нэг хүлээлт байгаагүй л те би зүгээр хүнд ингэж хүргээд ер нь бичлэлтийн хувьд ямар байдгийм байна ямар болдгийм байна хүнд яаж хүрэх нь үү те гэж тавьсан одоог болтол надад нэг юм муухай байна гэсэн юм ирсэнгүү тэр би бас ерөнхийдөө бичих арга барилын хувьд ч юм уу дайжгүй ингээд ер нь анх ингээд хийлэхэд бас л гайгүй байгаа юм болов гэж л өөрөө бодоод байна тий 20 онд тэгээд одоо 19 оноос илүү их хийх ажил байна. Төлөвлөсөн ажил яг миний хувь хүний хувьд бол төлөвлөсөн ажил их байна. 19 он бол надад тангалттай сайхан байлаа. Миний одоо энэ насны гэдэг юм уу юу гэдгийг өдийг хүртэл амьдэрсэн миний хамгийн том бэлэг одоо бидэнд ирсэн. Ганцхан надад биш бидний дөрөвд хүүхэд. Тэгээд хүүхдүүд маань 19 онд ирүүлэн их байлаа. Ажил хөдөлмөр маань тэгшхэн байлаа. Миний сансан төлөвлөгөөнүүд ихэнх нь бүтсэн. Аа. Тэр ихгүй амжилт бүтээлттэй байлаа. Хамгийн гол нь бид нэр 19 онд ирүүлсэн их л байцгаалаа. Тэ, тэр жоох байсан шүү, тэ. Тэ. Тэгэхээр одоо миний 19 онд хийхсэн төлөвлөгөө маань яг баг зэрэг саадтай байсан ч гэсэн тэр надад 20 онд их гоё ташуур боллоо гэж би бодож байна даа. Аа. 19 онд амжилт чадаагүй юм маань надад дахиад 20 он надад тийм боломжийг олгож байна, тэ. Тэ.
бүр амжуул чадахгүй зогссон бол бас хэцүү шүү дээ. Одоо тэгэхээр би 20 онд бас илүү жоохон 19 оноос жоохон хурдтай байх л тийм. Хашуурл өглөөдөө гэж бодлоо. Одоо 20 оноос эхлээл айгүй хүчтэй өндөр хаацтай л эхлэх нь нэж штэ. Тэ? Тэ. 20 онд одоо 80-тай л орохгүй бол болохоо. Аа, 80 багтаа шүү. Багтахгүй. Би ч одоо хотын төвөр 80-тай л гэж бодоод байгаа штэ. Аа, хотын төвөр 80-тай аюултай шүү. Жоохон тааруул явахгүй болов. Жоохон тааруулахгүй чи. 80-тай хотын төвөрөө аюултай. Би ч 19 он 50-тай 40-тай гусаад байсан одоо бодоолгаа. Ер нь 20 он хотын төвөр 80-тай жолооч юм чи хамгийн гол нь самба хурд хоёр энтергээд нэг алей яриа яваад байж шүү дээ тийм шээ тэгээд за 20 оныхоо 20 он хэрвээ яг одоо ингээл гарахаас хэдхэн хоногийн өмнө төвшөө ингээд за амал гэвэл одоо чи яг за би тэрийг заавал хийнэ гэдэг амлыг үл юг амлах чадах вэ юу амлахгүй амлахгүй юу би ч юу н дотроо л амлах тийм шээ тэгэхээр гаднаа над бол тэр нэг жоохон амцгүй санагд тий хийчээд хурч чадахгүй бол нөгөө тэрэндээ би өөр айгүй юу яадаг вэхгүй өөртөө сэтгэл дундуур стресс тэгч бас биш л дээ зүгээр яг би өөр айгүй тийм сэтгэл дундуур болчихдог байхгүй аа чи чадахгүй байж яах гэдэг гэж хэлвэ гэж надад өөрт ингэж бодогддог байхгүй тийм ч бас ер нь бол би тэгэж нэг ер нь ямар ч юм ийм гэсэн нэг би өөрөө 100 мэтгэлтэй байсан ч гэсэн за би наадах чинь тэгчэндэ гэж бол ер нь хэлтгүй л дээ тийм хэлэх одоо над тийм сонирхол байхгүй зүгээр яг гоо би өөрөө хийж харуулнаа л гэж л дотор боддгийн. Харуулсны хойно болвол харин би гоё өөртөө ингээд тэр чин хүн дээр айгүй гоё таашаал өгдөг юм байлаа шүү дээ. За би энийг яг 3 сард хийгээл дуусна гэж бодсон байсан. Яг би 3 сарда хийгээд дуусахаар би өөрөө дотор бодно. Нөгөө нэг өөрөө өөртөө ярина гэж байдаг шүү дээ. Тэгээ би тэргээрээ ингээд дотор өөртөө хилдэг байхгүй юу? Аха. Яг 3 сард эсвэл оншортой болцсон шүү гэх тээ. Бас капитал тээ. Тэ. Өөртөө ингээ хүн аюу гай юм урамшдаг юм байлж тэрэндээ. За анда чиичтэй бас чадан юу чаддаг гар юм а гэж өөрийгөө бас тийм гоё өнгөрөх ч бас гоё юм байлж штэ. Би тийм болохоор би бол гаднаа бас нэг яг зүгээр үнэхэр чадах байсан ч гэсэн нэг тэгж амлаад ах дургуул тэ. За за окей. За очроог яваад. Одоо очроог сонсъё тэ төвшө болцсон уу? Болсон болсон болсон. За тий. Одоо очроог хоёр төвшө сонсъё. 2019 надад уу манай гэр бүлд бол за ер нь бол хамгийн оо үр бүтээлтэй он байсан гэж нэрлж болох байхаа. Аа. Дөлгөө минь амжилттай сургуулаа төгссөн. Аа. Аа бид хоёр нэг машины зээлтэй байсан тэрийгэ гаргаж чадсан. Аа. Хүүхэд минь сургуульд орлоо энэ Америкт ихний 1-р ангид орлоо. Аа. Тэгээд яг зөв гэр бүлийнхээ эрүүл мэндийн одоо нэг том алхмыг их зоригтойгоор одоо шийдвэр гаргаж орсон. Одоо энэ фитнес гэдэг спорт л тийм ээ. Аа. Тийм. Тэгэхээр юм нь бол 19 он бол одоо би чинь 89 оных шүү дээ. Тэгэхээр 19 гэж яа 30 настай одоо би ер нь бол одоо өөр өөр гэдэг хэдэж шүү дээ. За би ер нь төлөвсөн юм уу та тийм ээ. Тэгэхээр яг өөртөө л хийж байгаа юм шүү дээ. Гэтэл мэдхгүй л дээ төлөвсөн үг юм байна. Тэгэхээр ер нь бол хийж байгаа ажлуудын гүйцэтгэлч тэр ер нь арай нэг өөр болсон юм уу даа гэж би их бодсон. Тэгэхээр 2019 он бол манай гэр бүлийн хувьд бол маш их үр шимтэй их сайхан жил болж өнгөрлөө. Тий, 30-дайг бол нэг тийм их үлэн даа. За. За тэгээ 20 ондоо юу амаа 20 биш 20 оныг юу гэж төсөөлж чинь тээ 20 оныг болвол би болвол нэг актер төлөвсөн юм бол байхгүй ямар ч байсан Монгол явна гэж бодож байгаа. Гэтэл Монгол чинь 6 сард явна шүү дээ. Тэгэхээр чинь бүхэл бүтэн одоо 6 сарын дараа Монгол явах гэдэг шүү дээ. Үлдсэн 6 сардаа би болвол юм төлөвлөхгүй гэж би бодож байгаа. Зүгээр л би яг уу одоо энэ фитнесээрээ тууштай явна. Эхнэрийн говроо татцсан, эхнэр өртөл одоо хичээлээ хийсэн. Тэгэхээр ер нь бол энэ одоо эрүүл мэндийнхаа суурийг сайн тавьж өгдөг юм уу даа гэж би бодоод шүү дээ. Тэгэхээр би бас одоо яг ингэж надад ингээд төлөвсөн юм одоо байхгүй байхгүй. Би бодчихлаа энэ 2019 онд чинь нэг
18-аас 19 он шиг чинь би чи яг ингэндээ тэгэндээ гэх бүх юм төлөвлөсөн байсан шээ. За дөлгөөн 6 сар 5 сар төгсөн. За машина 7 сард гарээ. За тэрний дараа сургууль сурахгүй эсвэл фитнесд явах уу гэж байгаа. За ерөөсөө фитнесд явъя гэдэг шийдвэр гаргаад бүх юм ингээд төлөвлөгдсөн. Одоо надад тийм төлөвлөгөө халаг. Эсвэл зүгээр ингээд 19 онд хитрхийн их ажиллаад хитрхийн их ингээд юу яцсан болохоор 20 онд сайхан зүгээр фитнесээр хичээлээ. Зүгээр нэг сайхан Монголдо нэг амрс хийгээл нэг жоох нэг тэмүүл гэж би бодоод байна шүү дээ. Нэг бодлын юм бас гоё том зорилгоо биелүүлсэн болохоос сэтгэл амарсан байна тийм. Сэтгэл одоо үнэндээ амарсан. Тайван болцсон. Зүгээр энэ дотор байсан хар буул чулуу зүгээр ингээл аваад хайцсан ч одоо би хөнгөрөөл тураал. Аа. Гоё наа бай. Би дэ нэг юм хэлчихв. За. Бид би ингэж бод одоо ихнийгээ ингээд сургууль төгсөхөд нь би очроо гих том хөв нэмэр оруулсан гэж боддог байхгүй юу? Миний л харж байгаа өнцөг шүү дээ. Тий. Тэгээ би яг энэгээр би очроод бас баяр хүргэмээр санагдгий. Эхнэр нь төгссөн эхнэрийн мундаг бол байна тий. А гэхдээ энэний ард тэр бүх амар тайван байх ч гэдэг юм уу, санхүүгийн тал дээр нь ч гэдэг юм уу, аавынхаа, нөхрийнхөө ажлыг сайн биелүүлсэн гэр бүлийн гишүүн гэдэг одоо нөгөө нэг яг өөрийнхөө тоглогчийн байр суурин дээр мундаг гоё тоглосон тий. Би нэгээс аль дээр нэг хийлий гэж бодож боддоо л ирсэн. Тэгээд тийм зардал гарсангүй. Тэгээд яг оны одоо энэ төгсгөл дээр хилмээр байна. Аа. Мундаг шүү хөгшөө. Энэ бол нэрээ өөртөө янзын нэрээ тоглоом бол. Гой үзүүлээд өгсөн тийм ээ. Аа. Энд чинь ингээл ирээдүйд маш том хөрөнгө оруулалт хийчихэж байгаа байхгүй юу? Аа. Тийм. Тэгээд бас ингэж ярихаар нөө ихнэрэн сургууль төгссөн болохоор ганцхан очроо гэж хэлвэл бас хийс болох байх л да. Зүгээр яг хоо хоёр бол маш гоё. Гой баг байж хамтарч энэ ард гарлаа тий. Үнэн гой баг байсан тий. Тийм учраас чамд бас давхар баяр хүргэмээр байна. Баярлаа, баярлаа. Мундаг байсан өгшө одоо. Одоо амар мундаг байгаан байна тий. Одоо тэгээ сайхан амрах юм байна. Тэр нь бол ер нь ойлгомжтой болчлоо тий. Амарна. Тий. Одоо амрангаад та хоёр маань 2020 онд нэг беби итэй олсон дээр ха дүүтэй олгсон дээр ха. Гэ бэбитэй тэт хизэл хизэл болмоор. Гэтэ бас беби бас яг бас тийм дэгдэгч юу бас биш байна гэж дүгнчээд байгаа шүү дээ. Цаг нь болохоор өөрө ирэн л үздэг. Болохоор би дээр бас 19 оны төлөвлөгөөнд хүрч байсан байхгүй юу? Аа. Тэгэл одоо хичээсэн тэгээ дааж бас амар болно гэсэн биш байх юм болвол тэр бол асуудал биш өгшөн тий. Тэр үлээрээ сайхан ирүүлэнхүү ажиллах юм бол гэхдээ 19 онд бас том ажил амжуулсан тийм ээ. Аа амжуулсан амжуулсан. Би бол хамгийн одоо мартахгүй лоон байлаа шүү дээ тийм. Ямар ч үс одоо дүгнээд ярахад л аюу сэтгэл хангалуун 20 онд би амармаар байна гих маягтай тийм ээ. Юмаа хийгээл болцсон үнэл тэгнэ үстэй 20 он. Тийм шүү дээ. Тийм. Наад чиг одоо чинь миний хувьд бас л ингээ харьцуулах юм байгаа байхгүй би 19 онд юм дутуу үлдээсэн болохоор би тэрийгээ сая арай зөөлрүүлээл 19 он одоо ташуур өглөөч гэж яах шиг юм зүтэй. Яг үндэ бас тэр чинь нөгөө нэг юм дотроо юу байж байгаа штэ. Би нөгөө одоо өөртөө жоохон голонгуй маягтай ч юм уу надад одоо дутуу ажил байгаад байгаа. Тэгээ би 20 онд хотын төвөр 80-тай явах гээд байна штэ. Аа. Тэгээд өгсөн бас нэг 20 оны талд нь би нэг юмаа дуусчих юм бол үлдсэн 6 сарын дараа баймаар өгч өгшө тээ. Би юу ч болмооргүй байна. Би зүгээр шүү гэдэг байж байсан. Аага. Тэгэхээр чиний хувьд бол нэрээ бас энэ айгүй гоё байсан гэж би бодож байна. Мундаг байлаа. Баярлаа. За за болж болж. Тийм байна да. За захирал одоо 19 их үрөвдөлт байсан бах та тий. За 19 онд бол миний хувьд болон манай гэр бүлийн хувьд бол за яста сайхан жил байлаа тий. Тэгээд яг нь зүгээр онцлоод хэлэхэд бол за дөлгөөнөө мань хүснээрээ сая номоо гаргалаа. А тэрний урд одоо төлөвлөж ирснээрээ их орондоо ирлээ. А за тий их орондоо ирэх шийдвэр гэдэг бол бас манай гэр бүлийн хувьд бол энэ 19 онд гаргасан бас хамгийн одоо том шийдвэр байлаа. Тэгээд тий хамгийн эрд үн одоо үрд үн болвол одоо зөв байхаа гэж гэр бүлэрээ 100% гар өргөж санал хураасны үндсэнд одоо ирсэн учраас тэр байна. За тэгээд 19 он болвол бас мартагдахааргүй сайхан он болж одоо дуусчих шүү байх. Тий зөндөө их юм боллоо. Битээр маань
одоо ингээд ирээд одоо байр маань ашиглалтанд орохоор бас байраа авна тий. Тэгээд сая бас ингээд 48% зээлд орлоо. Тэгээд тэр мээн оноос өмнө амжиж одоо орж чадлаа тий. Гихмичлэн одоо ингээд юу яалаа. Тэгээд ажлууд амжууллаа. Ажлууд амжууллаа. 2020 оныг бас их гоёор харж байна тий. Бас одоо хийх юм бас аюу их байна. Одоогийн байдлаар зүгээр тоёртой л гээд бас энэхэндээ нууц хэлэхэд битүүр 2000 одоо ч битүүр чинь 5 контент тасралтгүй хийгээд ингээ яваад байгаа. 2020 онд одоо 2 том контент хийхээр одоо ингээ цэхэд хүлээгээд байж. Тэгээд ирээс нь нэг кино байна. Тэгээд энэ хоёрынхаа арт гарандаа гэсэн. Одоо хамгийн ихний ажлууд бол юу гэсэн тэр хүлээгдчихэ тээ. Тийм байгаа да. Тэгэл одоо цаашаа үргэлжлэх байх та. Тий. Ерөөсөө тийм л байна да. Тэгээд хоёр маань 100 хүрээ дээр нь тэгэхээр бас 100-ы бас төлөвлөгөөнд орчин. Тэгэл цаашаа ингээл 100 би яах вэ гэдэг бас юм ярьцсан байгаа шүү дээ тий. Тэгэл тэр бүгд бас ингээл битэри чи амдрал нөгөө нэг хүмүүс дийл үйдэг учраас ингээд бас хамаагүй наан нөгөө төлөвлөгөөгөө ярьчихаар бас тэрэндээ хүрч чадахгүй болчихвол өө хөшөж хэлсэн ярьсан дээр байдгүй юм биш тийг бодчих болов гэж айгаад бахи. Тий. Тэгэхээр харин юу ч гэсэн ихний хийдэг он гараад хийдэг ажлууд бол ерөөсөө тэрл байна да. Одоо гэр бүлэрээ тийм байна. За тэгээ 3 гэр бүлүүд ямар ч байсан л 19 онд амжилттай сэтгэл хангалуун байцгаасан байна тийм ээ. Гайхалтай. Ерөөсө харамсах зүйлгүй тий. Ганц зүйл байхгүй байхгүй. Тий. Тийм байгаад. За за тэгээ энийг сонссон залуучууд бас сүүчүүд хүмүүс байх юм бол бас дотроо бас бодоод өөрсдийн сэтгэлийг нэг сайхан уудлаад нэг битгуурах шиг тий. Ингээ коммент хэлбэрээр бичээд ч юм уу эсвэл хин нэгэнд ингээ яриараа. Яг сайхан оны төгсгөлд оноод үгнээ тэн нэгэнтэй ярилцаад тэгээд өөрийнхөө хоёр одоо ирж байгаа онооны гоёор төсөөлвөл тий бас нэг ёстой нөгөө ташуур болох юм болов тэр он руугаа орохд тий гоё ихтгэл үнэмшил урам зоригтой тий орох юм байна да гэж хөвдөө тэгж бодоод байгаа шүү дээ. За тэгээд 2020 он чи бас айгүй гоё он шүү дээ нөгөө 76 сахиусан тэнгэрээ бид сонгоно тий том сонголт юм байна тий тэгэхээр чи залуучууд бидний хувьд бол их сонголтын он жил болж хувраад байгаа тий. Нэг тийм болсон санагдаад байна. Яа, тэгсэн чи та нар сонгож чадахгүй юм биш үү? Тий. Бид нар энэ элчин сайдын яам дээр очиж сонгуул өгч болдог шүү дээ. Үгүй ээ, тэгж болно. Гэхдээ сая сонгуулийн хуульч балаа юм шиг гадаад байгаа монголчуудаас ал авахгүй гэдэг чил шүү. Оо, тэрийг сонсоог юм уу? Үгүй шүү дээ. Тэг тийм яригд. Гэтэ тэр батлагдсан үгүй би мэдэхгүй байна. Яригдаад байгаа юм би лээ шүү. Тэ? Тэр борш. Тэр 400 мянган гадаад Монгол төгрөг. Тий. Аа, тэр борш. За, тийм байна. Зүгээр 2020 оноо зүгээр хэлэхэд бол нэг иймэрхүү байна та. За, тоорийн үед нэг оны төгсөл гэхээр нэг юм гонгтой санагддаг. Тэ, сая бүр ингэ ярьсан чи бүр ингэ өөрөө гоёлгэлчлээ. За төвшөө юу бэлдсэн гинэ? Сая бэлдснээга төвшөө ярьчлаа. Өмнө нь өвшөө юу бэлдсэн гэрээ. Би өмнө юу? Яста гоё яруу. Юу гэж ботсээ? Ус өнөөдөр нэг актер хүн түн сэтгэв яриал нэг ингээл явах юм хаашаа ингээд дөрөв төвшөө битэр астер төвшөө битэр яриа суулжалаа. За. Тэгээ угаасаа л шинэ жилдээ холбогдуулаад одоо энэ 19 ондоо нэг хүнд хандаж баярлаа гэж одоо хэлэх бол хинт хэлэх вэ те? Па. За. Чи одоо нэг 19 онд чи нэг юм бас нэг хүн байна да. Инхээр баярлж явдаг шүү. Одоо баярлаа гэдэг нэг үгээ хэлээч гэвэл одоо хинт хэлэх вэ? Тэр. Одоо бас бүгд хэлээ л да баярлаа те. Одоо гарахаас өмнө бас 19 онд чи миний юм их баярлаа. Бас уучлаарай ч гэдэг юм аа одоо. Тэр би хэлээд бол баярлаа гэж асуучмаа санагдаж байна л да. Тий. За аль төвшөө нэхэлхий. За очроо сонгаа. Сайн сүулт шүйдэн төвшөө хэв дууссан шүү дээ. Одоо австер төвшөө. Яг мэдсэн бохгүй юу? Дөрөв би очроог оролцсон.
За за би одоо нэг хүн л хэлэх юм чи хамгийн дөрөнд би одоо их нэртэл баярлаа гэж хэлий. Намайг одонтой аа болгож өгсөнд надад одон байхгүй шүү дээ. Би өөрөө тэрнээс амар оруулж байгаа шүү дээ өөрөө. Би одонтой аа гэдэг. Аха. Надад ямар ч байсан миний дөрөвд хүүхдийг гаргаж өгсөн их нэртэй маш их баярлаа. Аха. Гэж хэлмээр байна. Энэ бол бас л бидний амьдралын хамгийн том баярт мөчийн нэг л болчихж байгаа байхгүй да тий. Яг хэдэн ондоо бол хамгаа байхгүй. Ямар ч байсан бид нар дөрөв хүүхэдтэй болно гэдэг. Аха. Дөрөв бол бас бага тоо биш шүү гэд би бодоод байсан чинь бидрээс дүү 7 хүүхэдтэй хүн байна аа гэж. Хөөх тийм үү? Тий. Оо за за. Манай нэг хамаатны эхнэрийн хамаатны нэг охин байгаа шүү дээ. Тоглох. Тий. Тэгэл яах вэ одоо тэгэл би одоо тэг эхнэртэй л баярлаа гэж хэлмээр байна. Аа. Бас л хүүхэд гаргана, хүүхэд тэн тэгээд асран гэдэг чинь зүйл ажил. Би нэг юм бичсэн байсан нэг одоо эрэгтэй хүн жирэмсэн болох тухай нэг жижигхэн богнохоо өгүүлэх шиг юм. Шаач юм да. Тэр арай уртуулчих болов. Өөрийнх юм урт юм уу? Нэг урт. Гүүдээ тэр би нэрээ уншиж өгөх үү? За тэгье. Тэгэж. Тэрийг нэрээ уншаад өгч. Би нэг удаа бодчихсон байхгүй юу? Яг төрсний дараа айлын ганц гэдэг өгүүлэг. За. За. За өгүүлэг гэж хэлэхэд бас хэцүү. Би бол зөвөр миний бичсэн бичвэрл гэж хэлээ тийм ээ. За. Айлын ганц баг хоосон шахуу өгөөшийн газар сонхны хажуудлын ширээний ард уцгарч яваа болов гэмээр хоёр залуу дундаа нэг шил виски тавьчихсан суун. Вискийн талаасаа нилийн доошивж мань хоёрын дуут жаахан шангарчгаж ирүүндээ дэгжин гээчийн ооц сахалтай залуу халамтсан бололтой хундахтайгаа нэг амсгаагаар хөндөрч орхин ярван сууснаа цөрхөртөл уйлж Ирхмээ хөгшөө ирчүүдийн зовлон барагддггүй юм байна да. Манай нөгөөх ахаад хүүхэдтэй болно гэд. Манай анхныхаа хүүхдийг яаж тээж, яаж төрснийг чи санаж байгаа үсттэй. Чи адилхан ир хүн миний зовлонг ойлгож байгаа. Манай чи хүндрэлтэй төрсөн штэ. Ямар сандаа хүүхэдтэй болохгүй гэж орой болгон ууж байх үү. Манай спираль тавиулсан найдвартай дээргээ давхар им ууж байгаа. Манай одоо ахиж ирэмтгэл юм болвол тэрийгэ даахгүй үхэх байх гэд хэмгэнүүлэхэд Ярагийн чимээгөө сонсон суусан нэр мөрөн дээрэн зөөлхнөр алгадаж за тайвшир миний өгшин мань бас анхныхаа хүүхдийг төрүүлэх гээд байж байхдаа ахиж 2 3 хүүхэд гаргана л гэж боддог байлаа. Харин ганц хүүгээ гаргацгаад эхнэртэйгээ сайн ярилцсны дараа сава боолгосон до чи нэрээ эхнэртэйгээ ярилцаад сава боолгочоод хөгшөн гэсээр үйл цуугаа залуу руу хартал нус нулимцаа арчин суусан залуугийн нүдэн сэргэж нэрээ тгий өгшөө яадаг юм мана нөгөө хүүгүүл гэж уурлах байх. Чи өгшөндөө тэр имлэгээ заагаад өгчих маань хэлэхгүй очиод боолгочихноо яадгийг өрнө гэж нэр шийдэмгийн хэлэн өөртөө дахин нэг хундгалан татаж өрглөө. Гэнэт эрхмээгийн гар утас дуугархад халааснаасаа гарган харснаа өнөө залуу руу чимээгүй байхыг сануулсан дохио тоологоо засан утсаа авч байна уу? Оо миний хайр ажлаа дараад ирчихсэн үү? Хайр нь хоолоо хийгээ тавьчихсан шүү. Оо гэрийн ойролцоо гамбаатаа сууж байна. Үгүй үгүй удахгүй орлоо. Хүүгээ ээжинд оргисон хайр нь аваад очий заяа. За баяртай удахгүй уулзъяад уцаа салган гамбаа руу нүдээ эрмэхэд гамбаа цөрхөртөл үйлж эхлэв. Яваа чи чин хүний ихнэр ийм байдаг байхгүй юу? Гэтэл манаа нөгөөх гэрээс гарвуу үгүй юу? Цагтад цагнаад хэмээ нус нулимстайгаа холилдсон суудал гар утсан дугуй. Гамбаа ууртагаар уцаа аван. Би найзтайгаа уулзаа цууж байна. Өөрөө хийж идэхгүй юу? Би очихгүй хайцсан ч яадаг юм гэснэ уцаан таслан бүр мөсөн унтрааж орхилоо. Эрхмээ түүнийг чимээгүй харан суутна. За цааш тайвшир да миний өшөө. Ихнэр нөхрөн аль муудахыг тэр гэхүү. Алив хоёлоо гарын манад очий найзан сайхан цөөн зөксөрч үгүй хэмээн түүнийг хувцлан дагуулан гарч явхад тэдний яриаг чимээгүй сонсон зогссон зөөгч үсгүй. Муусаа ирчүү чаашаал гээд өөлж унжигнаад хэмээн амандаа өгөх нь эрхмээ сонсогдсон ч хариулгүй найзаагаа сугдан гарлаа. Йоо. За нэг юм битсэн. Яваа. Бидээ энийг ингэж бодож исэн байхгүй. Ингээл ихнэр маань төрөөл нөгөө өвдөж мөвж байгаа хүмүүс хажууд нь харж байгаа шүү дээ. Тэгэл эмэгтэй хүн ингээл амар ингэдэг юм байна та. Гэл энэний маа нөгөө нэр нь айлын ганц гэдэг нэртэй байхгүй юу? Тэгээ би бодож исэн. Эрэгтэй хүн хэрвээ эмэгтэй хүн шиг тээгээ төрдөг бол дэлхий дээр ер нь ихэнх айлууд ганц л хөвгтэй байхсан баг. Яг гоо бид нар нөгөө нэг ихнийхээ зоригндоо гаргачих баг. Тэгвэл мэдгүй учраас тий. Оо бас л өнгөрөө шүү дээ. Өөх шүү. Юу шүү. Үзүүлээд
нэг төрлөө загсан дээ. Ёстой нэг биер үлчих юм бол нэр ёстой очоод спираль тавьчих чинь өөрөө хэлэхгүйгээр тий. Саваа болчихсон. Тий. Бо яг тийм би өөрийнхөө юм өөрөө мэдээн тэрэг. Тэгэл ихэнх хүмүүс ганц л хөвгтэй байх байсан болов уу гэж би бодож исэн байхгүй. Тэгэд нэг ийм эрэгтэй хүн ингэдэг байсан бол гэсэн маягтай ч юм уу нэг ийм юм биччихсэн. Наа чи надад зөв үнэхээр таалагдлаа тийм. Энийг сонссон иймэрхүү юм байна. Энийг сонссон ирчүүдэд нэг эмгтэй хүнийг бас тий энэ талаас нь бодож ойлгох бас нэг тий бололцоог олгож өгсөн юм болоо та гэж бодож байна би л. Тий. Гэтэл ингэж боддгийн ирчүүд яг нөгөө төрөхтөн цуг орох юм бол тэр бүр ясмахандаа тултал мэдэрдэг л юм шиг санагдаад байгаа юм да. Тэр ч айгүй хэцүү шүү дээ. Эхнэр нь өвдөд идэг. Тэгэл нөгөө хүний хань эм чинь тусламар байдаг. Юу ч хийж чадахгүй. Хажууд нь тэгэл нөгөө эм чи хийж байгааг л давтаад хэлнэ. Дүл амьсгал, гүн амьсгал, нүдэ битэ анараа энэ төрх юм бол тэрийг нь дагаж хэлээл тэр хүн чинь сонсч л байгаа шүү дээ. Тэгэл улам одоо стресс дүүлдэг юм уу, уурын хүрэгдэг юм уу? Тийм байдал чинь нөгөө нэг эмхтэй хүнээсээ илүү эрэгтэй их стресстэй юм шиг байна шүү дээ. Би бол өөрөө их тийм байдаг байхгүй. Бүр яг юу хийхээ мэдэхгүй. Эмч нөгөө үзлэг хийхээр нь л эмч өвдгөөж байгаа юм шиг санагдаал. Тэ. Тэр ингээл өөрөө бодоход нөгөө тэр их боловчмор санагдаад байдаг байхгүй. Эмч л үзлэг хийснээр өвдөж ингээд. Тэгээд болиулын ихээр нөгөө эмч хэрвээ за ойлголоо болио та тэгвэл өөрөө тэгчих гэх юм бол би яах юм? Яа тийм шүү дээ. Би бүр бамтан болно шүү дээ тэнц чинь. Үзлэг хийх бодгоо хаач чадахгүй шүү дээ. Тийш. Чи. За тиймэрхүү байна да. Тэр их нэртэй л баярлалаа гэж хэлмээр байна. Аа. Ямар гоё юм бэ. За миний хувьд бас төлгөөнөөдөө бас баярлалаа л гэж хэлье. Тэ. 19 онд бас яг л яг саяны ярьсны дагуу надад бас хөөрхөн дагин гаргаж өгсөн учраас. Тэ. Тэгээд бид хоёр дагинтай босноор бас бид хоёрын амьдралд бас нэг шат ахиад бас нэг арай өөр тий амьдралын хэмнэл арай өөр зорилго тий арай өөр бүх юм өөрчлөгдөж ирсэн л дээ энэ жоохон амт ирснээс тий болж ер нь бол тэгээд ийм сайхан амьдралыг бүр утга учиртай болгож бидний гэр бүлийг ингээд бүр улам том болгож өгсөнд маш их баярлалаа гэдгийг дахин дахин хэлмээр байна. Тэгээд одоохондоо их хин шиг дөвшөө шиг ийм гоё өгүүлэлээ уншиж чадахгүй ч гэсэн зүгээр сэтгэлээсээ баярлаа гэдгийг хэлье. Тэгээд чиний одоо бас яг тэр өвдөд ингээд юу ясныг бас ингээд яг л хажууд нь зогсоол нүдэрэ харсан өнөө хувьд бас ямар хэцүү байдгийг айгүй их мэдсэн. Тэгэл ёстой дахиад хүүхэдтэй болох өшөө илүү бас яг тэгжил боддог юм билээ. Ингээд амар өвдөл миний хүүхдийг төрүүлэх гээл ингээд завж байгаа. Өшөө ч илүү асрах би байсан юм болоо да. Өшөө илүү туслах хэрэгтэй байсан юм болоо да гэж өөхөр боддогт юм билээ шүү. Тэгэл одоо тэр бодсон бодлоо дараагийн хүүхдийнхаа юм дээр л дахиад тэгж харамссан сэтгэл төрөхгүйгээр л тэ өстой толгойш нь асарч хайрлээ л гэж бодох юм биш үү. Тийм л бодолтой байна. Яа. Аа яа, тэмээтэй. Өвшөө ингэ нэг шүлэг өгүүлэг уншихаар ингэ сэтгэл санаа сэрэм боллоо. Тийм. За ялгаагүй бас их нэртэй л бас баярлаа гэж хэлээ. Бас ар гэрээ ингээд хүүхдээ ингэж маш сайн хүмүүжүүлж байгаа бас тийм. Тэгмээ дэлгөөнөр чинь бас яг л хичээлдээ бол хүүхдээ хараад тэгээ хүүхдээ сургуульд нь хөрвж өгөн аав нь би чи одоо нэг ч удаа авч үзэж үзээгүй юм шүү дээ. Тэгээл дугууланд нь хөрвж өгөн маш сайн ээж байсан, маш сайн ар тал байсан. Бас хандаа их баярлаа. Тэгээд эхнэр би тоори бас ярьдаг байхгүй юм. Би тоор бас яг ингээд энэ болсны ард ингээд гарах гал хичээж яхад манай нэг найз ус их тусалж ийсэн. Мөгийгээд энэ үеийн найз их тусалж ийсэн. Бас тэр найздаа бас маш их баярлаа. Би төрсэн байнг ярьдаг л тахнаар бид уулзцолонд л баярлаа гэж хэлдэг. Гэтэ бас дахиад баярлаа гэж хэлмээр байна. 19 оны манай гэр бүлд онцлог хүн байсан. Тийм тэгэхээр Мөгий гэдэг найзтай баярлаа. А дээрэс нь одоо энэ гэр бүлийн эрүүл мэндийг ингэж ивлүүлж өгсөн багштай бас баярлаа.
ээж аваа баярлаа. Бүгдэнд нь баярлаа гэж хэлээ та. Гү чи нэг хүнд гээцтэй. За тэгэлөө. Дахиад баярлах хүн зөндөл. Тэгвэл бид хоёр тоо зөндөл байлаа шүү дээ. Би баг хүнд баярлаа гэж. За яах вэ? За за за. Асуулт асуу мэд жоохон дав их авчих та. За тэгээд. За. За. За за тэгээд. Бас сонсож байгаа усуд маань бас би биэндээ сайхан баярлалаа харамгүй хэлээрээ. Тэр 19 он гарахаас өмн тийм ээ? 20 он гарахаас өмн үү? А тий 20 он гарахаас өмнө 19 он өнгөрөхөөс өмн тийм. За төвшөө маань одоо. Төвшөө гээж болох уу? Очроо дууссан уу? Болё доо одоо. Дууссан дууссан. Аха. Нэр очроо гээд сая гинт харсаж айгүй шүмбийцсэн биш тий? Шүмбийц. Тийм бай. Ээлжний хоомд энэ 30 секундын пауз авах шүү. За тий. Газ тийш гарчаад ирээ зэ. За. За. Чи нэр 7 хоногт хэд явж чи? 7 хоног 5 штэ. Хүүх. Сайн явж штэ. Тий, 7 хоног 5. Гэтэ баг 6 өдөр нь одоо баг тэгж алхаж одоо кардио хийн гэж ядсан штэ. Одоо өглөө нэгдэг ч юм уу тэгж байгаа. Аа. Тэгээ ямар ч байсан 82 кг байсан одоо 68 болсон байлээ. Пүүх ямар амар хассан юм. Одоо чи сар гар ингээ дотор уу? Оо яах вэ гэж одоо 3 сар болчихсон. Аа 3 сар бүү ёо. Тий 3 сар. Гэтэ нөгөө ирүүл хасал. Тий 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 тэр ёстой зөв. Тий ямар ч би хоол сойж би хизээч өлсөөгүй те. Тэгээ хоолыг бол маш сайн идчихэж байгаа. Чамд ямар санагдчихэд. Хөнгөөл гэж чинь. Оо хүмүүс саяхан би нэг гадаа гүйсэн, хурд мурт хийсэн бүр шал өөрөлдөцгөө. Сабгээл алг болчихлоо тийм. Тэгэхээр ер нь бол энийг ер нь цааштай. Би Монголд очиход хүмүүс их жоох уруу татна. Чам амаг жоох уруу татчих. Тэгэж би одоо яг он гараад эхлэх гээл зэхэд шүү дээ. Чи зэхэж л бай очиход тийм орно. За тийгээ. За. За хэлхүү би. За хэлэхгүй ч юу баг. Одоо хэлий та. Мөн ингэж бодсон юм. Өнөөдөр түрүү очроо хэлсэн шүү дээ. Нэг яахгүй дүүлээ нэг гоё юугаар нэг одоо юу гэх 19 оны хаалт хийгээд гэдэг юм уу тий. Тий. Тэгээд миний яг л миний хүн очроогийнхтой төстөл болчиход байна л да. Гэтэл арай жоох өөр маяг юм уу гэдэггүй одоо ингэсэн би ингэж бодож ирсэн. Хоёр одоо ингээл хүн нэг амьдралд ч юм уу ямар нэгэн тохиолдолд нэг жоохон хүч алдах үе байдаг шүү дээ нэг. Аха. Одоо жоохон шантрах гэдэг юм уу, хүч алдах гэдэг юм уу, нэг жоохон урам зориг дутгах ч гэдэг юм уу. Аха. Тий. Энэ үед одоо их гой дандаа дэмжиж идэг, өргөж идэг тий. Итгэл төрүүлж идэг, урам мөгж идэг. Тийм хүмүүс байвал одоо тэр хүмүүстэй баярлаа гэж хэлээчээл гэж хүсье гэж би бодсон тий. Тэгэхээр одоо баг очроогийн асуулттай адилхан болсон уу? Нөгөө бас өөр шүү. За өөр болвол та эхлээд хариулаач. За за очроо эхлэх юм байл л та. Шантрах үе бол бас байна л та. Аа ихтэ бас хэцүү хэцүү үе бол байсан байсан. Би одоо хамгийн сүүлд гэх юм бол юу яадаг багхгүй нөгөө машин гарах гад би болохоор л таавар сая хэлсэн шүү дээ ингээд яг хилчгээр амлцгаар ингээд дараа чадахгүй болж байгаа хэцүү байгаа. Би болохоор эсэргээрээ. Би эхлээд түмэн түгээчээд дараа тэрэндээ тэрнийхээ төлөө яг тийм яг гаргадаг тийм сонио ариштай хүмүүс болохоор ер нь хилдэггүй байхгүй юу? Аа. Чимээгүй байж байж байгаа таг гаргаад ирдэгтэй. Би болохоор зөвөр ингээд түмэн тараачдаг. Би хийнэ гэгээд хилчдэг. Тэг хүмүүс яг харичих ин чадан чинь чадахгүй чинь. Тэгээд би яг 5 сар дөлгөнөөгөө төгсгчөөд 7 сар би 2 сарын дараа би машина гаргана гээд 7 сарын 1-нд гаргана гээд өөр өөртөө амлаад хүн болгонд ингээд хэлээ 7 сарын 1-нд гаргана. Тэгээд 7 сарын 1-ний өмнөх одоо яг 7 хоног нь амжихааргүй болоод тэгээд би машин дотроо 5 өдөр хондог байхгүй юу? Аа 5 өдөр үү? За. Тэгээд би гэртээ хараагүй. Аа. Гэтэ манай гэр тийм манай гэр ажил хоёр ойрхон л доо. Аа.
Гэхдээ яг нөгөө өглөөний нөгөө rush hour гэдэг нь яг эд хөгжрөлийн үеэр би Сан Франциско руу орох гэж маш их цаг авдаг. Тэгэхээр би ерөөсөө Сан Франциско, тэгээ Сан Франциско чи өглөө 7 цагт одоо юу гэх юм эдхийн яг нөгөө сөөрж авсна гэж байдаг байхгүй. Яг хэн болго Uber дуудаад ирэхээр бүгдээр үн ингээ дабл та трипл тэ аягүй өндөр үнээр явдаг. Тэгээ би тэр 7 цагт амжихын тулд би гэрээсээ барыг 5 хагас гэж гардаг. Тэр хор маш их одоо ядардаг те. Тэнгүүтэн би яг 5 өдөр яг ингээд юунд Сан Францискод машин дотор холсон байхгүй гэртээ хараагүй тэгэл гадуур шээж байгаад хоол унд идэл ерөөсөө гэсэн. Тэр үс ч бас шантарч байсан л та. Гэтэл хамгийн гол нь одоо манай эхнэрийн одоо тийм үг те ингээд ингээд намайг юм хүчтэй болгодог. Зүгээр тэр бэлтгэв зүгээр ингээд ядраад ороод ирэхэд хүртэл миний хайр мундаг шүү гэдэл маргааш шихэн бүх одоо энерги нь ингээд шууд батарейгаа цэнгэлчдэг. Тий, ерөөсөө жоох нэг тий, миний хайр мундаг шүү, миний хайр мундаг аав шүү гэж хэлчихээр зүгээр ингээл зүгээр ингээл хамгийн цэнгэлэгдээ явчихдаг. Тийм учраас бол эхнэрийнхээ үгэнд л их урам авдаг да. Тий. А өмнө болохоор ээжийнхээ өмнө эхнэртэй болохоосоо өмнө болохоор ээжийнхээ үгэнд их урам авдаг байсан. Тий. Бүр ингээд сэргээл тасаад өгдөө. Одоо бол эхнэрийнхээ үгэнд бол маш их урмыг авдаг. Гэтэ бас ихнэр хүн гэдэг чинь бас чухал шүү дээ тийм манай бас муухай юм ярьчих гадаа л та. Одоо юу гэдэг манай эмгтээчүү чи аа энэ мөнийг юм арчаагүй юм л дээ. Аа энэ мөнийг үүссэн бүтэхгүй гээл ингээл бас тийм эмгтээчүүд байдаг шүү дээ нөхрөө ингээл тийм аа арх чи архиулаа арчаагүй юм гээл. Тэгээд л арчаагүй л байна. Тийм. Харин өстө нөгөө юу яагаад гэх юм бол одоо нэг услаад ах юм бол гэдэг шиг л орны үгээр тэтгэж ах юм бол тэр хүн мундаг л байгаад байна. Дээр нэг 2 жилийн өмнө жүжигчин ундармаа ихч Сан Францискод ирээд бидэд орой мараад байсан байхгүй юу? Тэгээд ундармаа ихч хилжсэн байхгүй. Эхтэн яг л баримлын шаамар тий. Эмхтэн хүн тэрийг уралдаг. Тэгээд чи ямар байлгамаар энэ зүгээр л яг тэрүүгээр байлгадаг. Гэтэ хизээ чи ингээл чи мангар чиистэ бүтэхгүй байна тий. Ажил үйлснээ ерөөсө бүтэхгүй хгүй болохгүй байсан ч гэсэн урам зоригоор ингээд итгээд байж хэв щитэй гэдэг. Ундармагч тэр бас хэлчихсэн байхгүй их гоё тийм. За тийм л байна да. Тэгээд ихнэртэй л одоо бас баярлаа. Баян урам зоригоор тэлгэж яадаг маш их баярлаа гэж хэлэх та. За би ч одоо бас нөгөө өнг ижил гэдэгтэй адилхан одоо бас нөгөө ядчихад бас нөө эхнэрүүдийн маань нэрийг бас адилхан тий. Бас төлгөөнөөдөө бас баярлаа гэж хэлмээрээ. Бас л яг очроо шиг ингээл заримдаа ч одоо бас ингээл шатрах үе бас гарнаа гарна. Заримуд нь ингээд нөгөө хийж байгаа юм юм аа ойлгохгүй ч гэдэг юм уу. Эсвэл өөр өнцгөөс нь хараад тэрийг мушгаат ч гэдэг юм уу. Эсвэл нэг тиймэрхүү одоо бид төрч одоо доллар биш шүү дээ. Хүн болгон таалагдна гэж байхгүй. Тэгээ зарим ч бүр нэг бүр ихд албаар одоо ингээд нэг унгаах гэсэн ч гэдэг юм уу. Тиймэрхүү юм уу мэйгээ. Заримдаа харна шүү дээ. А гэхдээ яг уу тэр нь хаа очиж бас нэг цогтой юм аа бас. Тий. Тэгээд тиймэрхүү юм уу гэхээр юу нэнгүүлээ ер нь ингэж хийх ч гэдэг юрн хэрэг байдаг ч юм уу ч гэж ингээл заримдаа бодхын заримдаа ч бүр аамир ингээл ядраал те ингээл ингэх үед төлгөнөөг юм аа бас яг л хэлдэг бас ганцхан үг л те миний хайр мундаг шүү те хүүх чип төри хийсэн юм чи ингээд те төгтөө төлгөнөө энэ юунууд энэ төлгөнөөнүүд юу юм аа те бидтрийг нэг тийм нэг цэнэглэх цэг ч гэдэг юм уу цэнгэлж чадах тэр үгээч гэдэг юм уу тэр мөч айгүй сүрхий олох юм тий. Ингээ сап гээд хилчгийг нөгөөтгэн тэгэл сап гээд босч ирээл цэнгээ аваад цаашаа ингээл мангас мэт дайраад явах юм тий. Тэгээ энэ төлгөөнөө бүгдд нь баярлаа. Бидрийг одоо ингээ сайхан цэнгэлж байдагт. Бас баярлаа гэж хэлмээр бай. За. Австрид юм шиг. За австрийн төвшөөгөө хөвд болоо. Би хүүхдүүдэл баярлаа гэж хэлмээр санагдчихээн. Тэр их нэртэй баярлаа гэлцэн тийм ээ. Тийм их нэртэй бол угаасаа баярлж байгаа нь тодорхой. Хамт амьдарч байгаа хүмүүс мэдээж хандаа баярлахгүй байх уу. Яг насан турш хүний хувьд те яг хэцүү асуудлуудыг ойлгоод ярилцаад ингээд нөгөө зөвлөгөө өгөх яг хамгийн ойрхон байж байгаа юм жан л байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь ихэнх хүн болол ханда
одоо их нэртэй нөхөртөө баярлаа гэж хэлэх байх. Тэр бол мэдээж баярлахаас яах вэ? Адилхан нэг зүг рүү нэг хэмнэлээр алхаж байгаа хүмүүс ухраас тийм ээ. Миний хувьд би хүүхдүүдтэй бүр онцгойлон баярлаа гэж хэлмээр байна. А яагаад өвхөөр намайг ямар нэгэн байдлаар ажилдаа ядарсан тий? Эсвэл за би энийг чадахгүй байна да гэсэн тохиолдол жоохон хүүд суларсан тий нөгөө 80 та явж байгаа хойтоо болоод өнкрөөд ороод ирэхэд миний хүүхдүүд надад их тийм урам өгдөг гэж би боддог байхгүй юу? Яадаг вэ гэхээр намаа гэрте би ингээл гэрлүүгээ ажилгаар мэдээж хүн болгон яардаг штэ. Хурд нь л харж хэвтийгээл. Тэгэл ирээл одоо жишээ нэг амар хүүхдүүдтэйгээ тоглоол ингээл идэг гэж бол хэлэхгүй. Тэр чинь өдр болгоноос янз бүр байгаа штэ. Тэгин. Заримдаа ч юун тоглохтой малтай л байна штэ. Айдаа. Тэгсэн ч гэсэн л би ингээл зүгээр л ингээл тэнд нь ингээл тэдрийг анзаарахгүй байгаа шиг ингээл хэлчихэж байгаа даа л надад гоё юу гэхгүй юу. Ингээл надад намайг одоо өөрөө ажилласаа ч гэдэг юм уу ингээл ирэхэд надад үргэлж асуудал бэлтгэсэн байдаг тийм ээ. Тийм. Одоо жишээ нь гутлаа авартсан байдаг ч гэдэг юм уу. Явж байгаад уухтаа гутлаа хаяад одоо ахаад нэг гутал авах хэрэгтэй болно шүү дээ. Тэр чинь тийм тохиолдол байна шүү дээ манад. Тэгээд нэг хөөхөн гутлын өрөнд аавга оруулсан байдаг. Тэгээд орой ирэхэд маш их олон намайг одоо товчхондоо юм байна. Намайг ажилтан болгодог, цэвэрлэгч болгодог, шүүхч болгодог, цогооч болгодог, тий? Заримдаа бол намайг хинч биш болгодог. Заримдаа хамгийн мундаг хүн болгодог, тий? Одоо энэ бүхнийг хийдэг хүүхдүүдтэй баярлалаа гэж хэлмээр байна. Яг одоо биш ч гэсэн хизээ нэг цагт хэрвээ энэ нэвтрүүлэг онлайнд байж л байх юм бол миний хүүхдүүд үүсэх байх. Том болоод. Тийм, том болоод мэдээж одоо бүх зүйлийг ойлгодог болоод ч юм уу. Миний аав гээд нэг ийм хүн ийм юм ярьдаг байсан шүү гээд хэрвээ хайгаад үүсэж байгаа бол хүүхдүүдтэй их баярлалаа. Аав нь одоо энэгээр өөрөө их хүч авдаг тий. Заримдаа сайн аа байдаг, заримдаа муухай аа байдаг, муу аа байдаг. Гэсэн ч гэсэн аав нь одоо хүүхдүүдээс айгүй гоё тийм урмыг авч идэг. Тэ? Одоо өдий хүртэл чамаг ийм болтол чин одоо дандаа цуг байсан аав чин ингээд яг өөрийнхөө мундаг төш, та нарын мундаг. Мундаг хүний хажууд байсан хүн дандаа л мундаг л байна шүү дээ. Ер нь бол сайн хүн тийм биз дээ. Мундаг хүний хажууд хүн дандаа муу байгаад ий гэж бодохгүй. Тэгэхээр ийм мундаг хүүхдүүдийн хажууд байгаа болохоор байсан болохоор байж байгаа болохоор ийм мундаг байх гэж үргэлж аав нь хичээдэг гэж би хүүхдүүдэд хэлмээр байна. Тийм хүүхдүүд гэдэг бол гэр бүл гэсэн энэ том багийн дандаа төвийн тоглогчд. Тийм. Хичээл хэлмээр байна да би хүүхдүүдтэй л баярлаа гэж хэлмээр байна. Хүүхдүүдээс урам зориг авч хүч авдаг. Тийм. Тэр аав нь ажил мэргэжлиг бол бужигнуулан тэр бол асуудал биш. Асуудал биш. Мөнгөийг бол олно. Тийм мөнгөндөө ч холбогшилтэй зүгээр яг юу ямар ч ажил байсан ажлыг бол бужигнуулан та нар бол яг асуудлаа гаргадгаараа гаргана тийм. Тийм тэр бол уус гарч ирэх хэрэгтэй. Тэр чинь ингээд эн чинь ингээд амар гоё нөгөө өнг нэмэр гэдэг шиг ингээл. Тийм. Тэгвэл ингээл дандаа л сайхан ааштай байдаг бол бас юм нэг жоохон утгахгүй болох байх л та нэг тийм тэрийг нөгөө нэг хүлээж авах юм нь тий. Яг ингээд аав нь заримдаа муу байдаг шиг заримдаа ч гэсэн бас би гоё аав байдаг шүү дээ. Би ч гэсэн үнэн тасарсан гоё аав байна шүү дээ. Гадуур дагуулж аваал гоё хүссэн юм ин авч өгөөл ингээл яг хүслээр нь байх юм бол би үнэн гоё аав болно заяа. Тэгээд тэгж байгаа л 10 минутанд дараа чи 10 минутанд л би хинч биш болно шүү дээ. Тэгэл нэг л нэг жоохон эвгүүг нь хөрөх юм болоо. Тэг хүүхэд айгүй хөрхөн тэр гана шууд илэрхийлдэг те. Чиийстэ гоё аа шүү. Ялангуяа охтууд хүү бол яах вэ? Тэгэл өөрөө нөгөө нэг ингээл нэг илэрхийлэхгүй юм байна л та. Ер нь бол бас нэг их ил ингээд яадаггүй. Охтууд болохоор нөгөө нас нь багуулаад тэгж юм их тус тас ингээд. Тийм болохоор төрчихөстө дороо хувирна штэ. Чи хамгийн гоё нь гээл ерөөсөө явж байгаа бараг минут болгонд үнсэл харахаар л хайр нурд идэх шиг. Гоё юм уу маад өгчүүл тээ. Аа. Баамир гоё аа, валиуны хүмүүс юм шиг л ингэж ингэж байгаа л нэг
2-3 секундтэй буруу юм дээр тэгээ нөгөө ч байхгүй шүү дээ өдөржингөө байсан бол чинь. Нөгөө хилчээс үг мүг байхгүй болох уу? Байхгүй чинь тэгээ саяхан тэр түрүүхэн намайг тэрээдсэн мэт дээ. Түрүүн тийм байсан одоо чи өөр гэж. Аа. Аа тэ юу нь бол тийм л юм дээ хүүхдүүдтэй л гэж хэлээ гэж бодож байна. Тийм байна да. За за. За өнөөдрийн ирчүүд ийх үе ярьсан байдгийг бас сайхан дугаар боллоо тий. Тэгээ нэг сонссон усуд маань бас нэг зөөлийг бодсон байхаа гэж бодож байна. Тэгээ бид гурвын яг ингээд яг энэ асуултыг ч гэдэм үү энэ саяны бүх юмыг бас нэг бодоод тэгээд хэлэх ёстой усуд нь хилээд 2019 оноо үдэрээ гэж хэлмээр байна тий. За хоёр төгсгөлт нь одоо дуусах тийш хандж байна. Тэгээ төгсгөлтөнд хоёрт одоо зориулж хэлэх юм юу бай? Төгсгөлт нь гэвэл тэгээд одоо энэ 19 онд бид гурыг сонссон одоо сонсогчдаа бас баярлалаа гэж хэлмээр байна шүү дээ. Тий. Байнгын сонсдог тий. Тий. Байнгын сонсдог бас хэдэн сайхан бүсгүүчүүдтэй болсон шүү дээ. Тий. Найзуудтай баярлалаа. Аа. Тэгээд 2020 онд эрүүл инх оо байгаасаа л гэж хүсье да. Бусдын ч бол яг бай болдог юм тийм ээ. Тий. Тэгээ эрүүл инх байгаараа л гэж хүсье да. Тий, тэгж хэлээ. За, төвшөөгөө. Тэгэл бүхэл хүмүүстээ баярлалаа. Тэгээд би бас одоо энэ подкастыг хийх ийм сайхан сандлыг тавьсан төвшөөдөө баярлалаа. Хамт руу оролцсон очроодөө баярлалаа. 19 оноо дүгнж ярьж штэ тий. Тий. Баярлалаа. Үдийн гүртэл бас нэг ийм өгөөд штэ нөгөө загалмаас эцэгтэр ярьдаг штэ. Хүн санал тавих юм бол хизээч татгалзахын аргагүй санал тавьчих гэж. Энэ бас гоё үг байхгүй юу? Тий. Тий. Тэнд ямар санал тавих вэ? Ямар байдлаар юу гэж тавих уу гэдэг чинь бас их гоё тий. Тэгээд ийм татгалзахын аргагүй гоё санал тавьсан одоо өөрийнхөө амьдралын хэм маягаас гэдэг юм уу, туршлагаасаа гэдэг юм уу, үзэд туулсныгаа бусдад хуваалцах боломжийг гаргасан төвшөөдөө би баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалаа. Аа тэгээд мэдээж яг ийм гоё санал тавиад хинч үзэхгүй байсан бол бас хэцүү тий. Тэгэл байх уу. Тэгэл байнга үзэж сэтгэлдээ хуваалцчих идэг, бурууг нь хэлж өгч идэг, зүйн дэмжиж идэг бүх хүмүүстээ баярлалаа. За тэгээ төвшөө очроо хоёрынхоо ард талданд байж хамт байж байгаа ихнэрүүд нь баярлалаа. Мэдээж ихнэрүүд байхгүй бодвол өөрийнхөө ихнэр ч гэсэн би баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ одоо тэгэл бүхэл хүмүүстээ баярлалаа. Таньж мэддэг те одоо өдөө зэрэгт ингээл миний одоо өдөө хүртэл бүтээж байгаа амьдралд оролцсон бүхэл хүмүүстээ баярлалаа. Сайнаарч байна уу, муугарч байна уу? Тэр нь бол над бол нэг сонирн биш зүгээр. Ямар ч байсан л сайн байлгаж, муу байлгаж, ямар нэг юм одоо амьдралыг ийм химнэлтэй болгож байгаа л одоо оролцсон тогсон бүх жүжигчдэд баярлалаа гэж хэлмээр. Амьдрал бол жүжиг гэдэг шүү дээ. Яг тийм юу жүжиг гэдэг бол бүхэл жүжигчдэд баярлалаа тий. Гэж хэлмээр байна да. За, ёстой сайхан үгсийг хэллээ. Тэ. Тэгээ 2019 онд нэрээ өста хамттай байж тэгээд хантай бүгдээрээ байсан маш их баярлалаа. Тэгээд ингээд нөгөө юугээ инсайтын ингээд харж байхад дийлэнх нь ер нь бол бүсгүйчүүд байдаг. Тэгээд хэрвээ тэр одоо сонсож байгаа банкны сонсогч бүсгүй мэн та нөхөртөө бол 2020 онд нөхөртөөгөө айлх гэр бүлэрээ гой суугаад бидний ярьсан сэдвээр дараа яриад дуусны дараа хамтдаа хоорондоо ярилцдаг тийм гоё хэлбэр лөө ороосоо гэж би хүсэж байна сонсогчдынхаа хувьд тийм аа хэрвээ ганцаараа юм уу эсвэл ганцаарчнаа сонсдог бол хин нэг нь найцтайгаа хамтдаа сонсож байгаа тийм зорж бүр ингээд сонсож байгаа тэгээд тэр сэдвийн дагуу хоорондоо маргалддаг тэгээд бид гуравтай заавал санал нийлэх алдгүй шүү дээ тийм эн чил яг бид гурвыг хүсээд байгаа үр дүн байгаа тэр нэг бодох яг тэр сэдвийн дагуу бодох тэр ярилцах тэр шансыг бид гурвал олох живэл энэ өөрөө бид гурвын үр дүн тэрнээс бид нар нэх их юм инженес хүсээгөө тийм байгаа. За тэгээд 2019 оны хамгийн сүүлийн ирчүүд ийхүү ярьсан байдгийг подкаст эн түрээд өндөрлөе. 2020 онд дахиад цоо шинхэн одоо сэдвэр тэгээд цоо шинхэн дугаараар
эргээд болцъя. Тэх хөө. За тэгээд шинэ оны мэнд бүгдээрээ сайхан баярлцгаагаарай. За баяртай. Peace. За. За ингэ дээ.